санал бол оо пропорционалаар 28 гишүүний ирэмблэгтэй 3 хүн дутмын 1 найз нэг хүйсийн төлөөлөл байна гэсэн юм санал байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр улс төр цөөх байгаа эмгтээчүүдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэхтэй холбоотой юм заалт байгаа. Харамсалтай нь энэ одоо заалт бол ирчүүд давмгайлж байгаа ажлын хэсгээр байнгын хорон дээр бол дэмжлэг авч чадаагүй. Тийм учраас одоо төрийн байгуулалтын байнгын хоронд байдаг уян гишүүн битэр хойлохна цөөх болсон. Гэхдээ битэр хойлохна цөөх байгаа юм биш. Бид бол улс төрийн шийдвэр гарах төвшөнд цөөх байгаа эмгтээчүүдийн төлөөлж байнгын хоронд байдаг хоёр гишүүн цөөх болсон. А бодит амьдрал дээр бол өнөөдөр Монголын эмгтээчүүд хүн амын 51% эзэлдэг. Өнөөдөр Монголын нийгмийн эдийн засгийн амьдралын том ачааг эмгтээчүүд үүрч аваа. Тийм учраас бид бол эмгтээчүүдэд төлөөлж хэлж байгаа үгэ гэдгийг эхлээд онцолж хэлмээр байна. За хоёрдугаарт нь бол энд одоо яагаад энэ саналд дэмжихгүй байгаа гэдэг бас гурван үндэслэлээр хэлмээр байгаа. Хамгийн нэгдүгээрт бид бол шийдвэр гарах төвшөнд эмгтээчүүд олоолаа оролцохыг эрх ям гэж харахгүй байгаа. Ирчүүдтэй эрх тарах булаацлах гэж байгаа асуудал гэж харахгүй байгаа. Айл гэрийн амьдралыг эрэгтэй эмэгтэй хоёр хүн адилхан тэгшээ авч явдаг бол улс орны амьдралын ачаагч гэсэн амьдралын гол гол шийдвэрүүдийг гаргахад эмэгтэйчүүд олноор оролцсноро Монголын амьдрал илүү зөв болон тэнцвэртэй болно гэж харж байгаа. Өнөөдөр энэ улсын хурлын одоо бүрийн эрхийн хугацаанд 11 эмэгтэй гишүүд ажилласнаар одоо өнгөрсөн хугацаанд хамгийн олон цэцэрлэг, хамгийн олон сургууль баригдах ийм эмнэлгийн асуудал, гэр бүлийн үчирхээлд өртсөн хүмүүс одоо өөрийгөө хамгаалах чадахгүй хүмүүсийн эрхийг хамгаалах чиглэлээр хамгийн бодиттой шийдвэрүүд гарсан энд эмэгтэйчүүд хамгийн гол үүргийг гүйцэтгэсэн гэдэг бол манай эмэгтэй эрчүүд ч гэсэн би зөвшөөрнө гэдэгт эргэлзэхгүй байгаа. Тийм учраас эмэгтэйчүүд олоолаа энэ шийдвэр гарах төвшөнд оролцох нь монголчуудын амьдрал, өрх гэрийн амьдрал, иргэн нэг бүрийн амьдрал өөдөлж явахд бас хэрэгтэй зүйл юм а гэдэгт бид эргэлздэггүй юм а. Энийг нэгдүгээр хэлмээр байна. За хоёрдугаарт нь бол хүйсийн тэнцвэрийг одоо барих эрэгтэй эмэгтэй хүмүүс тэнцвэртэйгээр улс төрд оролцох гэдэг бол өөрөө дэлхийн нийтийн хандлага. Энэ бол хүний эрхийн асуудал. А Монгол улс энэ одоо чиглэлээр бол дэлхийн одоо 200 шахам орны дотор сүүл барьж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагад бид нар мянганы хөгжлийн зорилтод Монгол улсын засгийн газар үүрэг авсан байдаг. 2015 онд эмэгтэйчүүдээ шийдвэр гарах төвшөнд ядаж 30% оролцоотой болгоно гэж. Гэтэл энэ тоо өнөөдөр 12%-тэй явж байгаа. Угаасаа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн улс төрийн одоо оролцоход гарааны нөхцөл адилхан байдгүй учраас хөгжиж байгаа орнууд, зөв бодлого барьж явж байгаа орнууд бол эмэгтэйчүүдтэй хуулиараа бас улс төрийн оролцоог нээж өгөх ин бодлогыг барьдаг. А өнөөдөр олон орнуудад бол жагсаалтар сонгогдож байгаа гишүүдийн 2 хүн дутмын 1 нь нэг хүн дутмын нэг дэвшигч байхын боломжийг олгодог. Гэтэл өнөөдөр 3-ны 1 байя, 3 хүн дутмын 1-нд нэг эмэгтэйчүүдийг оролцуулах чи гэдэг энэ саналыг хүртэл манай ирчүүд дэмжиж хүлээж авахгүй байгаа маа. Тийм учраас энийгээ бас нэг эргэж хараач яа гэдэг өнөөдөр энэ танхимд сууж байгаа эрэгтэй гишүүддээ бас уриалмаар байна. За 3-дугаарт нь бол бид өнөөдөр улс төрийг засаглалыг цэвэр болох, авилгалаас ангид байх шинжилэл хийх тухай их ярьж байгаа. Тэр өнөөдөр бол эмэгтэйчүүд олноороо улс төрд оролцсноороо эмэгтэйчүүд бол эдийн засгийн сонирхол бага байдаг. Альва сонирхлын зөрчилтөд шийдвэрт хамгийн бага оролцдог. Энийг бол энэ их хурлын 4 жилийн хугацаанд бол эмэгтэйчүүд нотолж харуулж байгаа гэж бодож байна. Тийм учраас цаашдаа улс төр өөрөө шинжилэгдэх гэвэл засаглал өөрөө илүү эрүүл болъё гэвэл Монголд одоо боловсралтай чадвартай эмэгтэйчүүд маш олноор байгаа. Тийм учраас энэ улс төрд эмэгтэйчүүдийнхээ одоо олноор оролцох орон зайг бий болгооч. Энэ бол нийгмийн дэвшлийн илэрхийлэл юм шүү гэдгийг би бас онцолж хэлмээр байна. Энийг манай эмэгтэйчүүд бүгдээрээ хэлж байгаа маа. Тийм учраас өнөөдөр бас энэ их хурлын дагнад манай ирчүүд хин ямар кноп дарахыг Монголын эмэгтэйчүүд бүгдээрээ харцгаая л гэж Оян гайшгүй.